Entrepreneur гэж юу вэ? Хөөхөн өөрийнхөө бүтээл сэтгэлгээгээ ашиглан оргуу хоосноос өөртөө болон нийгэмдээ үн цэнтэй ямар нэгэн зүйлийг бүтээх сэтгэлгээ үйл ажиллагааг хэлдэм аа. Өнөөгийн нийгэм эдийн засгийн хөгжилд энэхүү сэтгэлгээ үйл ажиллагааг эзэмшсэн залуучуудын үүрэг оролцоо хувь нэмэр улам нэмэгцээр байна. Мөн энэ мэдрэгшил нь өнөө цагийн залуучуудын хүсэл зорилго танин мэдхүү сэтгэл зүйн онцлогт маш сайн тохирдог. Учир нь тэд би даасан байдал, чөлөөт байдал, өөрсдийн бүтээл сэтгэлгээгээ ямар нэгэн зүйл болгох асар их хүсэл тэмүүлэлтэй байдаг байна. Санхүү эдийн засгийн entrepreneurship инновацийн хөтөлбөр бол Монголдөө entrepreneurship-ийн мэрэгжлийг олгож байгаа анхдаг сургуулиудын нэг юм. Бидний туршиж, боловсруулж, хөгжүүлсэн сургалтын хөтөлбөр төлөвлөгөө бол бусад сургалтын хөтөлбөртэй харьцуулахад маш олон зүйлээрээ ялгаатай. Мөн академик багш нараас гадна олон төрлийн салбарын мэрэгжлийн эксперт бизнесийн зөвлөх менторууд та бүгдийг чиглүүлэн ажиллахаас гадна бусад сургуулийн мэрэгжлийн ангийн оюутнуудтай хамтран олон төрлийн төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх боломжуудаар дүүрэн байдаг. Өөрийнхөө бүтээл сэтгэлгээг ашиглан өөртөө асар олон боломжуудыг үсгэж хүсэл зорилгодоо хүрэхийг хүсэж байгаа гал гал залуучуудыг манай хөтөлбөрт элсэн суралцахыг хүсэж байна.